мэдээлэл бол мэдээж дарсан нэг хүн бүрийн маш одоо үн цэнтэй амьдралдаа зөв шийдвэр гаргах төрийн оролцоо хянах маш чухал хэрэгсэл. Тэгэхээр энэ мэдээллийг хялбар аргаар олох одоо гол хэрэгсэл бол мэдээж хил мэдээллийн байгууллагуудаас иргэд маань одоо мэдээлэл авдаг. За орчин үед хүмүүс маань одоо олон нийтийн сүлжээг буюу олон нийтийн харилцааны энэ одоо сүлжээнүүдээс мэдээлэл авч байгаа маань маш олон цаад бэрхшээлүүдийг иргэд дагуулж байна. Хуурамч мэдээлэл гэх мэтчилэн. Тэгэхээр энэ цаг үед бол дэлхийн одоо яг хил мэдээлэл сэтгүүлчдийн хэлж байгаа зүйл бол одоо иргэд уламжлалт хил мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчдийн өнцөн иргэд өсөж байна. Өөрөөр хэлбэл одоо бид өмнө байх дээр илүү их одоо юм та шалгуур тавьж байгаа хэлжээ. Айкен ивент гэж юм уу да бусад хэвлэлүүд маань төрийн байгууллагаас одоо мэдээлэл авахтай мэдээлэл авах хуулийн дагуулалтанд бичээд ингээд ханддаг боловч хуулийн хугацаанд өгдөггүй юм тохиолдлууд маш их байдаг. За нэг талаар юм аа нөгөө талд мөн иргэд уншигчдийн хувьд бас энэ өмнө зүг мэдээллийг төрөөс шаардах нь одоо нийтдээ бид нар бол ингээд ахиж төвшиж байгаа ахихад маш их нэмэртэй байдаг. Жишээ нь айкен ивент жидүүгийн иргэд дээр ингээд ерөн сурвалжлага, дата сурвалжлага хийж байхад мэдээ улсын хурлын 14 гишүүнийг нэмжээ төгсөөл бас нэг нэлчилж байсан. 14 хүний 7-ын иргэд уншигчдийн одоо жирийн уншигчдийн ийм мэдээлэл төр тохиолдж гаргаж байсан байна. Тэгэхээр ер нь бол яг мэдээллийн технологитой харилцах боловсролтын одоо харьцангуй сайн байгаа хүмүүс маань одоо сэтгүүлч хэл мэдээллийн одоо энэ байгууллагуудаас гутгааргүй одоо төр дэм хяналт тавих. За тэгээд шудраг бас нэг ийм боломж багаан. Тэгэхээр одоо иргэд уншигчтай үзчихсэн, за хэл мэдээ сэтгүүлчтэй үзчихсэн яг төрөөс энэ одоо нийцтэй байх хэрэгтэй мэдээллүүдийг бүгдээрээ шаардах хэрэгтэй байгаа маа. Мэдээлэл юмртэмжин амьдрал аварч, итгэл төрүүлж, найдвар учрна.